Өнгөрсөн 5 дугаар сард бол одоо цагуурын олон жилийн одоо дунджийн орчим дунджаас илүү гэх мэтчилэнгээр одоо хаврын тариалтын зөвлөгөөн дээр бол цагуурын мэдээллүүдийг бол өгч ирсэн. Энэ бол бас одоо зөрөөтэй. Яагаад гам болно гэд хэлж чадсангүй вэ? Энэ бол тун харамсалтай. Тэгтэл 4 сарын 1-нд Америкийн нэгдсэн улсад бол дэлхийн нийтээр бол гам болох нэ гэдгийг бол хэлээд ирсэн шүү дээ. Тэгэхэд яагаад энийг одоо судалж үзэж Монгол оронд яаж тохирох нь, яах нь энийг нийцүүлж бодож үзсэнгүй вэ? За, үүлэнд нөлөөлөх тухай асуудал байна. Энэ үүлийн масс зарим газруудад байсан. Үүлийн үүл хуралдчаад байхад одоо үүлэнд нөлөөлөх ямар ч арга хэмжээ аваагүй, сум байхгүй. Одоо тэр бууддаг төхөөрөмж нь байхгүй, локаторууд нь ажиллахгүй. Уул нь бол 4 сараас эхлээд ингээд гангийн тухай асуудал дэлхийн нийтээр яриад байхад энэ газрын генераторын тухай асуудлыг одоо газар тариалангийн бүс нутгийн одоо яагаад байрлуулсангүй. Тэгээ найр наадам болохоор өчтөж мөнгө төгрөг зараад байдаг.